Сайн байцгаана уу? Итгэлийнхэн дэс та бүхэндээ эзний өдрийн мэндийг хүргэе. Амьд үгийн мэдээ эмэгтэйчүүдийн үйлчлэлээс зохион байгуулдаг Эйжен сургуулийн мэдээгээр эхлэж байна. Эмэгтэйчүүдийн үйлчлэлээс зохион байгуулдаг сайн ээж, сайхан гэр бүл уриатай Эйжен сургууль хаврын сургуулийнхаа бүртгэлийг авч эхэллээ. Эйжен сургууль 5-р сарын 16, 17, 18-ны өдрүүдэд хичээллэн. Өрх гэрийнхээ халамжит сайн ээж, ханийхаа сайн туслагч байхыг хүссэн бүсгүй хүн бүрийг энэхүү сургалтанд хүрэлцэн ирэхийг урьж байна. Ахмадын үйлчлээс зохион байгуулдаг Ахмадын цуглаан 5-р сарын 4-ний 16 цагаас чуулганы их танхимд зохион байгуулагдана. Эзэн Бурхнаа магтан хүндэтгэж түүний үгэнд зүрхээ хандуулдаг чуулганыхаа нийт ахмадууд та бүхнийг цуглаандаа хүрэлцэн ирэхийг урьж байна. Тавдугаар сарын 22-ноос 24-ний өдрүүдэд Бурхны зорилгын төлөө бүхний зориулын үрэтэй Илгээлтийн конференц зохион байгуулагдахаар боллоо. Илгээлтийн конференц 2 хэсгээс бүрдэнэ. 1-р хэсэг 5-р сарын 22-ноос 24-ний өдрүүдэд 14-өөс 17 цагийн хооронд пастор ахлагч болон Илгээлтэд үйлчлэдэг хүмүүст зориулсан конференц Амьд үг Христийн чуулганд зохион байгуулагдана. 2-р хэсэг 5-р сарын 23-24-ний өдрүүдэд 19-с 21 цагийн хооронд Хүмбүрт нэгтдээгээр Хайрын гэгээ соёлын төв тус тус зохион байгуулагдахаар боллоо. Номлогчоор Амьд үг Христийн чуулганы тэргүүн пастор Батболд, Гэрэлт ирээдүй Христийн чуулганы тэргүүн пастор Алтан Соёмб, Шведийн New Life чуулганы тэргүүн пастор Джон Ван Дитернар хүрэлцэн ирж, Бурхны агуу захирамжийг биелүүлэх үйлсэд та биднийг урамшуулан зоригжуулах болно. Та бүхний хүрэлцэн ирж, Бурхны агуу захирамжийг биелүүлэх үйлсэд зүрх сэтгэлээрээ нэгдэхийг урьж байна. Энэ ачааг би хитрхи удаан тээсэн. Танаас холдож иргэсэн тэр цагаас эхлэж миний зүрх чулуу болсон. Таны буулга аятай гэсэн ч би одоо хүртэл өөрийнхийгөө тээсэр. Таны ачаа хөнгөн гэсэн ч би одоо хүртэл өөрийн ачааг тээсэр байна. Та намайг амраан гэсэн ч би одоо хүртэл ачаагаа тээсэн хിവэр байна. Намайг өс хонсон, уур хилэн, үзэн ядалтаас чөлөөлөөч. Миний бузар бодлуудыг надаас зайлуулаач. Тэнгэрийн усын амийн усаа дусааж, миний чулуу шиг зүрхийг зөөлрүүлээч. Надад хүнд ачаагаа орхих хүчийг өгөөч. Миний оюун бодлыг бусдын эсрэг муу бодлын дор бүү байлгаач. Миний зүрхийг бусдын эсрэг хилэгнэл, үзэн ядалтын хорогдох газар бүү байлгаач. Миний хилийг бусдыг шүүх шүүлтийн хамсаатан бүү байлгаач. Надад бууж өгөх хүчийг өгөөч. Даруу байх хүчийг өгөөч. Хүнд ачааг дахин хизээч авалгүйгээр тавьж өрхөх хүчийг өгөөч. Thank you.
Өнөөдөр бидний дунд шинээр хүрэлцэн ирсэн зочин та анхаарлаа хандуулна уу? Та цуглаан дууссаны дараа 1-р өгнөнд хүрэлцэн ирж суугаарай. Бид танд Есүс Христийн тухай болоод чуулганыхаа сургалтыг товч танилцуулна. Амьд үгийн мэдээнд анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа. Ирж буй шинэ 7 өдрийн тань ажил үйлсийг Эзэн Бурхан ивэх болтугай.